Өнөөдөр одоо байгаль дэлхийн маш сайхан хүлээж авж байна. Тэнгэрт бүртээ хүүлгүү сайхан хүлээж авлаа. Бид одоо Улаанбаатар хотоос морин цагт хөдлөөд энэ манай их харсуул Дарханбаатар нийгэмд үйлчлэх төрийн бус байгууллага гэж үүсгэн байгуулад 14 дахь жилдээ их хаадынхаа Монголын эзэнт гүрний их хаадынхаа галыг тагч байна. Энэ сайхан хайрханд энэ хайрхан бол таван хаан уул орой дээрээ уулзуулдаг нэрийн тайж хайрхан гэж эртний нэртэй энэ сайхан хайрханыг сонгож аваад одоо энэ их галын Монголын эзэнт гүрний их галын хаадынхаа тахилгыг хийж байгаа. Хаадын тахилга гэхээр юу гэдгийг гэхээр өвлийн адаг сарын өхөр сарын шинэ 23-нд ёсолдог. Энд бас давхар төрийн тахилга, зон олны тахилга, Монголын 408 зөксөө даасан тахилга гэж энэ 3 шаттай болдог. Энэ тахилга маань одоо бэлтгэл ажилдаа манай шавнар бөөнөрөө ирээд одоо бүхэл хүн сайхан сэтгэлээрээ оролцох гээд бүгдөө ингээд ирсэн байна. Маргааш бол одоо тахилгын яг галын 23 буюу Монголын эзэнт гүрний их хаадын галын тахилгын өдөр. Энд одоо манай төр засгаас хүмүүс ирнэ. Ард иргэд маань нэр Монголын 408 зөксөөс одоо энэ галаа хаадынхаа галд өргөл өргөх гэж олон түмэн цуглана. Энэ ажил бол ер нь өв соёл бас давхар явж байгаа. Өв соёлдоо одоо монгол хүн өөрөө галдаа эзэн бай, галаа өөрөө тахдаг болъё. Хойч үр садаа одоо их өвдийнхөө их эзэн хаадынхаа сургаалаар одоо халзан цагаан хоньны өвчөөг өргөё гэдээ одоо тэндээ айгаан гарваа арц дүүргэж эдийн дээр торгоор ороож ингэж галдаа өргөдөг юм а. За энэ тахилга бол ер нь захын од эхлэхээр эхэлдэг. Өөрийн цолмноор мордуулдаг энэ сайхан ёс жаягтай. Өнөөдөр бол одоо бид нар энэ бэлтгэл ажиллаа хийгээд бас энэ тулга байрлуулах ёс нь бол энэ уул хайрхандынхаа орой барааг харуулж харааг нь хайш нь харуулах уу гэдэг энэ тулга бол одоо 5 бүслүүртэй 4 татхтай Монгол төрийн тулгал да. Монгол төрийн тулга гэж юу гэдгийг ихээр 5 бүслүүртэй 4 татхтай тойрсон одоо үргэлжилсэн урт удаанаас буян хишгийг одоо бэлэгдэг түмэн настэйгээр 5 бүс тойрсон. Орой дээрх татх нь бол одоо мөнх тэнгэрээр талдсан нүүрвч гэж байгаа юм л да. Одоо эртний бааtruуд нүүрэндээ хийдэг нүүрвч буюу яг ингээ ихээр хүний нүд харж байгаа юм шиг дээрээ сэрээтэй 3 сэрээтэй манай эзэнт гүрний их одоо том хаадын одоо Чингис хааны тамга байж гин Хувлаа хааны тамга, Өгөөдөө хааны тамга, Гуйг хааны тамга гүшлэн ер нь бол одоо Овг аймгийн 4 тамгаар тамгуулсан энэ сайхан тулга одоо энэ сая байрлууллаа бид нар. Тулга маань бол их бэлэгддэг. Маргааш галын 23 болох учраас өнөөдөр бол энэ тулгандаа мод чулуугийн зэгж бэлддэггүй. Яг 23-нда цаг нартай бэлдээд оройны тахилгад яг бүрэн бэлдсэн байдаг. Энэ сайхан тахилгыг одоо Монгол зон олон болон Монгол төрөө бас сайхан байж, Монгол төрийн гал хүчтэй байж, 408 зөкстөгөө монголчууд эв найрамдалтай баттай сайхан юмыг ер нь гал дээр нэг гал багтана гэдэг бол нэг гал тагсан хүмүүсийг нэг гал гэж ярьдаг. Тэгээ одоо эндээс салбарлсан хүмүүс одоо аймаг сумдад маргааш орой энэ тахилга эхлэхээр тахина. Энд бол Улаанбаатар хотоос болон Завхан аймаг тэр дундаа манай нутгийн тосон цэнгэлчүүд одоо Доронтой аймгаас ирсэн байна, Үр хангаагаас ирсэн байна, гэх мэтлэнгээ олон хүн байгаа. Маргаашийн тахилганда одоо Тэнгэр хангаа маш сайхан хүлээж авсан болохоор бүр сэтгэл их өндөр их сайхан байна. Тэгээд одоо энэ сайхан олон залуучууд одоо энэ сайхан тахилгын ямиг бэлдэлцээд ингээд энд бүгд л баяр хөөртэй сайхан байна. Тэгээ одоо маргаашийн тахилганда одоо Монгол түмэн маань сайхан оролцож, Монгол төр маань хүчтэй байж, түмэн олон маань могоо жилийн сүүл. Энэ яадгүй хэр зөвхөн галын тахилга биш, могоо жилийн сүүл, морин жилийн эхлэлийн засал болж байгаа. Хүн болгоны засал. Монгол хүн өөртөө халзан цагаан халуун шуутай халзан цагаан иргэнийхээ өвчөөг өргөөд тэр жилээ даатгадаг. Тэр жилийн даатгал гэж юу юм гэхээр галтайгаа ярьдаг. Эзэн хаадын их тэнгэр гал минь ээ. Тэр авахтай тэр одоо ингээд халуун хушуутай халзан цагаан иргэний өөхөн цагаан өвчөөг айганга торгоор дүүргэж эрэх жилийн өдийн хүртэл миний бүх юмыг одоо дааж хайрлаа. Эрэх жилийн өдөр хүртэл их гал та мэдтгөө гэж андгаа өргөдөг. Энэ тахилгад маргааш явагдана да.